та аялалдаа бэлэн үү? Голон тухайн эрхэм хүндэд тарилцагч та албан төлхөө хүүхдийн хадгалалтын шинээр нээсэн эсвэл орлогын нэмсэн захиалгыг шилжүүлэх үйлчилгээний шинэ хэрэглэгч болсон мөн хугацаатай хадгалалтанд орлого хийсэн бол хүүхэд багчуудын хүсэл мөрөөдлийн орон Диснейленд рүү гэр бүлийн хамт аялах эрх өдрөлгийн хөвсөн загварлсан Гонконг руу аялах эрх болон бусад хамжууруудын эзэн болоорой. Супер Акшнуу 2013 оны 1-р сарын 1-ний өдөр боловсрол сүлт телевизээр тодорно. Гонконг руу аялах цай. Голомт, банк, сайн сайхныг санхүүжүүлнэ.